Энэ удаагийн бичлэгийн хамтран ажиллагчаар олон улсын хамгийн том бууцны вебсайт OneXBet ажиллаж байна. Хэрв та хамгийн олон төрлийн сонголттой найдвартай бууцны сайтад бүртгүүлж спорт тааварт оролцох хүсэлтэй бол OneXBet-ийг санал болгоё. Гэхдээ та заавал 18 нас хүрсэн байх ёстойгоос гадна эрсдэлд оруулж чадах мөнгөөрөө ухаалаг оролцохыг зөвлөж байна. Сайтад бүртгүүлэхдээ бичлэгний коммент хэсэгт байрлуулсан холбоосоор орж өөрийн бүртгэлийг үүсгээд хариулт бих манас үгийн промо кодыг мөнгө оруулснаар анхны зэрэглэлтийнхээ 30% тэнцэх бонус авах боломжтой. Орос улбооны улсад сургуу болсон Настя охины эмгэнэлт хэрэг одоог болтол олон янзын таамаглал хувилбар дунд байгаа хариулт өгөө түүхэлээ. Энд хүмүүсийн хариуцлагагүй байдал, сэжиг бүхий цэгаанууд, нууцлаг загасчтаас гадна өмнө нь ял эдэлж байсан итгэд эсвэл бүр золбор ноходч буруутай байж болохоор мэт учир нь олдохгүй төрөлцсөн хэрэг юм. Ингээд бичлэгээ хүлээн авч үзнэ. 2022 оны 8-р сарын 12-ны өдрийн орой Орос улбооны улсын Пермин хязгаарын Верхно-Чусовский тосгоны харьяат 6 настай Анастасия Брихуне цохон эцэг эхийн хамт загалмайсан эцэг эхиндээ зочилсан байна. Айл тоглож байгаад орой 19 цагийн үед Настя охин ээж авдаа иштэй чихэр чупа-чупс авч идмээр байгаагаа хэлсэн юм. Настя охины гэмгүү мэт энэ хүсэлтийнх нь хариуд ээж нь түнд 35 рубль өгөөд зочилж ирсэн айлаас нь холгүй орших дэлгүүр рүү явуулсан байдаг. Эцэг ихийнхэн хувьд охноо ойр зур ганцаранг нь явуулах нь хэвийн үзэгдэл байсан гэсэн ба. Охин өөрийн 6 насандаа хангалттай энэ мэт замаар бие даагаад яваад сурчсан байсан гэв. Бяцхан гарандаа мөнгөө чанга атгсан охин айлаас гараад даруушник гих нэртэд дэлгүрлүүд тосгоны шорон замаар гүн оцсон байна. Энэ үед нь айлын гонхон дээр тамхи татан зогсож байсан Настя охины аав Валери охноо гудамжны булан тойртол нь араас нь дагуулан ажиглаж байсан юм. Тэр хожим хэлэхдээ Охно жижиг модон гүүрийг гараад гудамжны төгсгөлд ирж гол гудам руу дэлгүүрийн зүгт эргэтэл нь араас нь харсан гэсэн бөгөөд тэр хооронд нь охинд нь юу ч тохиолдоогүй гэжээ. Аавынх нь хамгийн сүүлд Охно харсан газраас Настягийн очихор гарсан дэлгүүр хүртэл хитгэн байшингийн зайтай газар байв. Гэвч энэ л богинохон хэсэг газарт охин орсоргүй алга болсон юм. Охин яваад 20 минутын дараа л гэрийнх нь санаа зовнож түүнийг хайхаар гарцгасан гэжээ. Хожим мөрдөн шалгах ажиллагаа эхлэхэд охны ээжийн хэлснээр яагаад 5-10 минутын дараа санаа зовгоогүй ингэж тайлбарсан байдаг. Настигийн явсан дэлгүүрийн замд манай найзынх байдаг. Охин минь тэдний хүүхдүүдтэй ч хамт тоглодог, нэг цэцэрлэгт явдаг учраар бид тэдний хүүхдүүдтэй таарад саатчих уу? Эсвэл магадгүй тэднийд орчихсон ч үж магадгүй гэж бодсон. Харин 20 минут орчмын дараа Настя ирэхгүй байсанд санаа зовж, дэлгүүрийн зам дагуу байх өнөх найз хүүхнүүгээ залгаж Настя танад байна уу гэж асуусанд "Үгүй, өнөөдөр огт хараагүй" гэж хариу өгсөн учраас бид сандран хайж эхэлсэн гэсэн юм. Өөртөө эргэн тойрондоо хайгаад ямар нэгэн үр дүнд хүрээгүй тул тэд цаг алдалгүй цагдаад мэдгдсэн байна. Энэхүү оройн 23 цагийн үед тосгон даяар цагдаа хүчнэхнээс гадна сайн дурын хүмүүсээс бүрдсэн ирлийн баг гарч охныг тосгон даяар эрен хайж эхэлсэн гэв. Хэдий 23 цаг гэхэд харанхуу болчихсон байсан ч хүмүүс ийм үед хамгаас өнөц зүйл болох цаг хугацааг алдахгүй тулд гарч хийдэн тосгон охины өмссөн байсан цайвар өнгийн цамц цэнхэр шорттой ойролцоо зүйлс харанхуугаас олж харахыг хичээн ирж хайж байсан юм. Охиныг хайхаас гадна алга болохтой авч явсан цэнхэр өнгийн хаги ваги гих тоглоомыг нь ч хайж байлаа. Хаги ваги гих тоглоомыг охин тэр өдөр өнөөх дараашник гих дэлгүүрээс алга болохоос хэдэн цагийн өмнө л өөрөө ганцар явж худалдаж авсан гэжээ. Настя тоглоом авахта нэг биш хоёр удаа дэлгүүр явсан гэсэн ба. Эхний удаад нь авч явсан мөнгө нь хүрээгүй тул ахин мөнгө нэмэн уг тоглоомыг авсан байна. Тэр өдөр хаги ваги гих тоглоомыг авсан Настя охин нэг минут ч тоглоомоос салаагүй. Тун удалгүй ирлэн ажилд аврах албаныхан болон үнэрч ноход сайн дурын эрен хайх аврах байгууллагын ч нэгдсэн байдаг. Настя охиныг эрен хайхад нийт 600 гаруй хүн оролцсон гэв. Ирлийн багийнхан тосхны хүн амьдрдаг байшин бүрийг шалгаад дараа нь ойр орчмын ой мод тал газар гээд бүхнийг шалгаж байснаас гадна тосхны захаар бах орхигдсон байшингуудыг ч нэг нэгэнгүү шалгасан юм. Тэд агаараас ч эрен хайж байснаа нэстэг тэрэг дрон парапланаар ч хайж байв. Тосгоны ойр байх Чусовой голын ойр орчмоор эрен хайж, сувг шуудуу худгаарч эрен хайсан гэжээ. Цагдаа нар энэ хооронд охны эцэг ихийг шалгаж, алга болохоос нь өмнөх тэдний гэр бүлийн харилцаа уур амьсгалыг шалгаж байсан ч ямар нэгэн сэжигтэй зүйл олж тогтоогүй байна. Эцэг их ойр дотныхноос нь ямар нэгэн сэжигтэй зүйл олоогүйд охны явсан дэлгүүрт анхаарлаа хандуулсан юм.
Үйл явдал хэдийгээр 2022 онд болж байгаа ч харамсалтай нь тосгоны нэг давхар модон жижиг байшинд байх уг дэлгүүрт ямар нэгэн хяналтын камергүй байлаа. Харин худалдагч охиныг өдөр 2 удаа орж ирэн тоглоом авснаас нь хойш дэлгүүрт нь орж ирээгүй гэж мэдгдсэн. Үүнээс цааш цагдаа нар хар хайрцагтай тосгоны машин болгоныг олж тогтон. Тэдний бичлгүүдийг шалгаж эхэлснээс гадна боломжит гэрчүүд, сэжигтэй этгээдүүдч тогтоох ажилдаа орсон байна. Хэргийг мөрдөж эхэлсэн цагаас хойш цагдаа нар гэмт хэрэг байх боломжийг огт үгүйсэхгүй байв. Энэ үед нь төд удалгүй цагдаа нарт тосгоны нэгэн эмэгтэй мэдүүлгээр сэжигтэй этгээдүүд олдсон юм. Тосгоны иргэд ойролцоох том хотоос тосгонд ирж очихдоо гол гаталдаг гүр байхгүй тул гатлаг онгоцоор ирдэг байна. Гатлаг онгоцноос 19 цаг 30 минутын үед өнөөх эмэгтэй тосгондоо бууж ирэн охины алга болдог газрын ойр хавар дайран өнгөрч гэртээ ирсэн гэв. Түүний замд буюу дэлгүүрийн ойр орчимд ямарч гадаа тоглож байсан хүүхдүүд байгаагүй нам гүн байсан. Харин тэр хавьд нь Priora маркийн машинтай тосгоны биш үл таних ирчүүд зогсож байсан. Тэд манаа нөхөрт их сэжиг бүхий санагцсан гэж ярьсан байна. Эмэгтэй хилдэг сэжиг бүхий хүмүүсийг цагдаа нар тэр даруй олж саатуулан шалгалтын ажиллагааг эхлүүлсэн юм. Тэд Перм хотод барилгын ажил хийх гэж ирсэн цыганууд байсан бөгөөд тэднийг ажилд хүсэлсэн хүн нь ямарч гэм буруугүй гэж өмөрч байлаа. Бид бүгд цыганууд. Гэхдээ манай хүмүүс энд ямарч хамаагүй. Бидэнд өөрсдөнд нь ч гэсэн жоохон хүүхдүүд бий. Охин сургуу босон талар сонсон даруйда бид түүнийг эсэм мэд олдосоо гэж залбирч байсан. Цагдаа нар биднийг шалгаж дуусан гот бид 100-150 машинтай ч хамаагүй ирээд эрлэн ажилд оролцоход бэлэн байна. Гэхдээ одоо миний хүмүүсийг цагдаа нар хилц дээрээ шалгаж байгаа. Манай хүмүүс тосгонд барилгын ажил хийнэ гэж зарлал наах гэж л очицгоосон. Тэд орой 21 цагийн үед байрандаа ирсэн. Миний хүмүүс зүгээр л буруу газраа буруу цагта явж таарсан гэж тэдний ажил олгогч хэвлэлд мэдгдсэн юм. Үнэхээрч цагдаа нар тэднийг шалгаж дуусаад охины сургуу болсон хэрэгтэй ямарч хамааралгүй гэсэн дүгнэлт гаргасан байдаг. Охиныг сургуу болсон өдрийн маргаашнаас нь л цагдаагийн газраас охины талаар үнцэнтэй мэдээлэл өгсөн хүнд хагас сая рублийн шагнал амласан ч ямар нэгэн үнцэнтэй мэдээлэл хэнийгнээс аваагүй гэжээ. Охиныг үрдөнгөө 90 хайсан цаг мөч бүрээр түүнийг эсэминд олох магадлал ихтгэл үнэмшил баг багаар замхран алга болж байлаа. 90 хайх ажиллагаагаар тосгоны бүхэл газар нутгийг метр бүрээр нь шалгасан мэт санагдаж байсан ч 8-р сарын 14-ний өрөө тед өмнө нь шалгасан газруудаараа ахин шалгахаар болсон юм. Тэд охины хамгийн сүүлд явж харагдсан дарошник гих дэлгүүр хаваас 90 хайх ажиллагаа эхэлсэн байна. Энэ үед цагдаа нар дэлгүүрээс холгүй орших галын үед хэрэглэх устай хутгийг ахин шалгахаар боллоо. Өмнө нь энэ хутгийг таяг мод, камер гих мэт зүйлсээр нэг биш удаа шалгасан ч тухай бүрт нь модны мөчөр, хог зэрэгэл таарч байснаас ямарч охинтой холбоотой зүйл олдоогүй билээ. Гэвч энэ удаад хутгийг шалгахаар модн тагийг нээж, хутгийн ёроол руу гэрэл тусгасан цагдаа тэр даруй хүчиж орхисон байна. Усны мандал дээр жижигхэн гутал хөвж байсан юм. Тэгэхээр энэ бүх хугацаанд нэг биш удаа эрлийн багийнхнаар болсон цагдаа нараар шалгагдаад юу ч олдоогүй энэ хутагт охин байсан гэдэгт олон хүмүүс итгэхээс татгалцсан байна. Насти охины ар гэрийнхэн болсон тосгоныхан охиныг олтхоос өмнөхөн хэнийгэн цогцыг хутагт хийчихсэн гэдэгт бат итгэлтэй байгаагаа илэрхийлж байлаа. Цаашаа юу болсон талаар дэлгэрэнгүй ярилцахын өмнө цогц олддог хутагны талаар ярилццгаая. Энэ нь галын аюултай үед хэрэглэгдэх, ус хадгалах зориулттай газар доор булаастай байх 3-ыг хайрцаг 5 метрийн хэмжээтэй 2 метрийн гүнтэй бетон хайрцаг савл гэсэн үг юм. Ус хадгалах энэ сав нь хөрс шороо ургамлаар дээрээсээ хожигдсан байх бөгөөд 40-ыг хайрцаг 40 см хэмжээтэй нүх гаргаж хэрэгцээтэй үед усыг уг нүхээр соруулж хэргэлдэг байна. Ном ёсоор бол нүхийг модон таглаагаар таглаж, дээр нь хөндрүүлэх гэж чулуу юм уу тоосох блокер дардаг гэжээ. Цогцог олох үед усны төвшин 1.5 метр байсан нь охины өөрийнх нь өндрөөс баг зэрэг өндөр гэсэн үг юм. Галын худаг хор бороогоор өөрөө тижээгддэг. Бид тийшээ ус хийдэггүй. Энэ худгийг ер нь ашигладаггүй байсан. Хэрвээ яах вэ тэр хавьд гал гарвал хэрэглэх байсан байж болох юм. Өчигдөр охиныг гаргах үед тэндээс 20 куб ус сорулсан гэж тосгоны гал унтрах ангийн ажилтан Дмитрий Абашев мэдгдсэн байна. Энэ хэргийг золгүй явдал гэдэгт итгэж байсан хүмүүсийнхэр бол охин яагаад ч юм дэлгүүр рүү хөтлж байсан шорон замаас гарч галын худаг байсан өндөр өвстэй газраар явж байгаад худаг руу очиж тэндээ нас барсан гэдэгт итгэдэг юм. Хамгийн анх худагийг шалгасан 90 хайх ажилд сайн дураараа оролцож байсан иргэдийн хэлснээр үнэхээр худагийн таг тэр үед нээлттэй байсан. Доторхыг нь шалгаад охинтой холбоотой зүйл олоогүй тул аюулгүй байдлын үүднээс таглаагийн таг гэсэн гэжээ.
Эхний удаад сайн дурынхан буюу тосхны иргэд хотгийг шалгаад юу ч олоогүй. Дараа нь тэр оройдоо ахин цагдаг ял паагчд хотгийг шалгасан. Маргааш нь хотгийг хариуцдаг эрх бүхий байгууллагуудын төлөөлөл цагдаа нартай хамт ахин хотгийг шалгасан ч тухай бүрт охиныг олоогүй нь хачирхалтай. Охин өөрөө унсан байлаа гэж үзсэн ч тэр яагаад замаасаа гарч ямар ч замгүй өндөр өвөстэй газраар явсан бай гэх асуулт мөн гарч ирж байгаа юм. Цогцос олдоод удаагүй байхад өөригөө нууцлсан тосхны нэгэн иргэн хүүхдүүд тэр өдөр Наси охинтой дэлгүүрийн ойр орчмоор нуугдж тоглосон гэхдээ хэвлэлт хийсэн гэж охины талар нийтлэлд дурдсан ч энэ таамаглалыг батлах өөр ямар ч их сурулж ахин гарч ирээгүй байна. Нуугдж тоглоогүй бол охиныг тэр хавийн айлуудын ноход айлгаж охин тэднийг тойрч явахын тулд замаасаа хазаагаад өвсөн дунд байх нээлттэй хотгийн нөхөр унсан гих таамаг байдаг. Хэдийгээр охины ар гэрийнхэн Настя өөрөө нөхрө унсан гэдгийг хүлэн зөвшөөрдөггүй ч анх дөнгөж алга болоод удаагүй байхад аав нь цагдаа нарт охин нь тун сониуч тул ямар нэгэн эрвээхэ хараад араас нь дагаад явчихж болдог гэх зүйл ярьсан гэжээ. Тэгэхлээр Настя охин тэр өдөр эрвээхэ хөөж яваад нөхрө өөрөө унсан байж болох юм. Охиныг өөрөө унсан гэдэг хувилбартаа санал нэгддэггүй хүмүүс тэр унсан бол яагаад уйлж орилж тосломж гоогоогүй юм бэ гэх асуулт тавьдагч үнэн хэрэгтээ тэр оргисон байхыгч үгүйсэхгүй. Харин эргэн тойронд нь хинч байгаагүй тул түүнийг сонсоогүй. Охинд тосломж үзүүлээгүй байж бас болно. Эсвэл охин гүн цочролд орч төдийлөн орилж чадаагүй. Дээрээс нь уушгинь маш хурдан усаар дүүрч живж нас барсан. Эсвэл бүр унахтаа нүхний амсар толгоогоо хөштөө цохиж ухаан алдсан ч байх боломжтой. Гэвч хамгийн хачирхалтай нь бидний мэдэж байгаачлан охин олтоос өмнө уг худаг хамгийн багадаа 3-4 удаа мэрэгжлийн хүмүүсээр тайг камер гих мэт хэрэгслүүдийн тусламжтай шалгагдсан байдагч тухай бүрт нь юу ч олдоог нь сонирхолтой юм. Цогц олцноос хэсэг хугацааны дараа бас нэгэн зүйл тодорхой болсон нь охиныг худагаас олохоос 2 цаг орчмын өмнө Владислав Сабьянин гихч тосхны иргэн сайн дураараа худагийг өөрийн загасчилт ашигладаг камераар шалгасан нь тодорхой болов. Владислав тэгэхэд ганцаараа биш байсан бөгөөд түүнтэй хамт өөр хэдэн хүн байсан гэд. Тэд эхлээд камера ус руу оруулахгүйгээр 360 градус эргүүлж тойруулж шалгахад усны мандал дээр юу ч байгаагүй. Дараа нь ус руу оруулаад ч мөн шалгахад юу ч камерт өртөггүй гэж мэдгдсэн байна. Гэвч үүнээс 2 цаг орчмын дараа цагдаа нар хотгийг шалгах явцдаа усны мандал дээр хөвөх хүүхдийн гутал олж харсанг бид дурдсан билээ. Охин олддог хотгийн ёроолоос түүний авч явсан Хаги Ваги тоглоомыг чихэр авахаар авч явсан мөнгөний хамт олсон юм. Мэргэжлүүдийн үзснээр онлын хувьд хотгийг хинч шалгасан бай цогц гүнд нь хөвтөж байсан бол олж хараагүй байх боломжтой гэсэн ба цогц яг дээшээ хөвж гарсан үед нь шалгаж таарад олсон байж болно гэдэгч энэ хувилбар хүмбүрт таалагддаггүй байна. Охины цогцыг Перм хот руу задлан шинжилгээнд явуулсан юм. Мэргэжлүүд энэ хэргийн хамгийн гол асуулт болох үхлийн шалтгааныг тогтоох ёстой байлаа. Хүмүүрийн анхаарлаа хандуулж байсан шинжилгээний хариу хэд хоногийн дараа гарсан ч энэ хооронд олон тооны таамаглал баримтууд хэргийн эргэн тойронд бий болсоор байв. Настягийн ээж охин нь өөрөө унсан байх гэдгтээ санал нэгдэхгүй байгаагаа хэвлэл бүрээр ярьж хэн нэгэн тэнд охины цогцыг аваачсан гэж мэдэгдэж байлаа. Цогцос олддгоос нэг хоногийн өмнө цагдаа нар боломжит сэжигтнийг саатуулан шалгаж эхэлсэн нь өмнө нь ял эдэлж байсан тосхны иргэн 46 настай Виктор Мошкин гихч байсан юм. Тэр яагаад цагдаа нарын анхаарлыг татсан бэ гэхлээр өмнө нь өөрийнхөө хүүхдийг хөнөөсөн хэрэгээр 7 жилийн ял эдэлж байсан этгээд гэжээ. Виктор Мошкины ял эдэлж байсан хэрэг бас тун ойлгомжгүй маргаантай хэрэг. Хүмүүс түүний хэргийн талаар янз бүрийн зүйл ярьдаг байсан нэг нь 1997 онд Мошкин өөрийн ялах хүүхдэд байнга уулдаг их шалтгаанаар ундны ус авдаг худаг руугаа хийж хөнөөсөн гэдэг байна. Энэ өнцгөөс харвал Настя охины хэрэгт төгс тохирох сэжигтэн олцсон мэт байлаа. Гэвч тосхны иргэдийн дунд энэ олон жилийн өмнөх аймшигт хэргийн талаар өөр ихтгэл үнэмшил хувилбар явдаг байсан юм. Мошкны ял эдэлсэн хэргийн талаар түүний танил сэтгүүлчдэд хэлэхдээ би Мошкнигч тэр эхнэрийнч тэр таньдаг байсан. Эхнэр нь надад хэлэхдээ охин нь хоолндоо хахаад нас барсан гэсэн ч тосхонд охиныг дэрээр дарж амьсгалыг нь боогдуулан хөнөөсөн гих ам дамцсан яриа яваад байсан. Яг яасан гэн хэнч ихтгэл төгс мэдэхгүй гэж. Виктор Мошкны хэргийн талар бас нэгэн ам дамцсан цуу яриа байдаг нь. Эхнэр нь хүүхдээ хөнөөсөн ч Виктор түүний өмнөөс хэргийг нь хүлээн ял авсан гэх яриа байдаг байна.
Энэ бүхэн тэртех Эрэдонд болсон Мошкны ял эдлсэн хэргийн талаарх олон жилийн турш тосхонд хүмүүсийн дунд тархан явсан хувилбарууд юм. Насти охны хэрэгт сэжиглэгдэж эхэлснийхээ дараа Мошкин өөрөө тэр хүүхдэд хөнөөсөн гэх хэргийнхээ талаар хэвлэлд ингэж ярьсан байдаг. Би тэр өдөр загасчилж яваад оройтож ярьсан. Эх ядарч байсан тул шууд унтах гэсэн боловч эхнэр найз хүүхнүүдтэйгээ зугаалахар гарах гэж байлаа. Би түүнийг охноо аваад яв гэсэн боловч тэр эсэргүүцэж хэрвээ охин сэрэх юм бол угчтай сүүг нь өгөрөө гэд яваад өгөв. Үүнээс эсэх хугацааны дараа намайг унтаж байтал охин маань сэрж ойлох үед би нойрон дундаа түүнд угжиг нь өгөөд өөрөө унтахаар явсан юм. Гэвч удалгүй би хахад цацаж байгаа чимээ сонсож гүн ирэхэд угч нь түүний хажууд харин ам хамраасан сүүг гоожиж байв. Би юу хийхээ мэдэхгүй хөршүүдийнх рүү гүйж төргөн дуудсан юм. Төргөн дуудчихад ирээд охиндоо хиймэл амьсгаа хийх гэж оролцсон. Тэр үед би маш ихээр сандарч байсан. Эцэст нь би хүчээ тооцоолгүй цээжин дээр нь дарж байгаад түүнийг хөнөөсөн гэжээ. Энэ аимшигт явдлын дараа Мошкныг ихнэртэй нь баривчилсан ч Виктор ихнэртэй бүх бурууг өөртөө авна гэж хэлсэн гих яриа гарсан юм. Үнэхээр ч удалгүй ихнэрийг нь суллаж Викторт 10 жилийн хорих ял өгсөн байна. Виктор 7 жилийн дараа хугацаанаас өмнө суллагдаж, удалгүй өөр эмэгтэйтэй гэрлэж, олон хүүхдийн аа болжээ. Гэвч хэдэн жилийн дараа Мошкны хоёр дахь ихнэр нас барсан тул олон хүүхдээ ганцаараа өсгөж эхэлсэн юм. Тэр хөрөө арам дээр ажиллаж байсан ч дарга нь цалингаа тавиха болох үед хуваараа барилга барьж эхэлсэн байдаг. Насти охны хэрэг болохоос 3 жилийн өмнө Мошкин Елена гэх эмэгтэйтэй хамтран амьдрах болов. Настигийн хэрэгт хардагдаж эхлэх үед нь Елена Мошкныг Настигийн хэрэгт ямар ч хамаагүй гэж байсан бөгөөд охин алга болох үед Мошкин гэртээ үүдний сарвч хэсгээ янзаж байсан гэдгийг баталж байлаа. Гэвч Викторийн гэр охны олддог хотгаас төдийлөн хол биш гэдгийг дурдах хэрэгтэй. Насти алга болсон талаар эхний өдрийн 21 цагийн үед тэд мэдэж эрен хайх ажилтанч туслахаар гарцгаасан талаараа хэлсэн байна. Охныг алга болоод маргаашнал цагдаанд Мошкны гэрт ирж Настиг алга болохоос өмнөх өдөр нь хамт тоглож байсан хүүхдүүдээс нь мэдүүлэг авна гэжээ. Цагдаа нар хүүхдүүдийг нь хаан тоглож байсан газараа зааж өгөхийг хүсээд дараа нь хилцтэй аваачиж асууж тодруулах зүйл байна гэсэн байна. Хэдий насан туршигийн хүүхдүүдийг эцэг их асран хамгаалагч болон сэтгэл зүйчийг байлцуулж асуудаг байхад Мошкныг оруулаагүй талар тэр хожим хэлсэн юм. Цагдаа нар бүтэн 5 цагийн дараа хүүхдүүдийг явуулж маргааш нь Виктор Елена хоёрыг дуудаж асууж эхлэв. Тэднийг хойлонгийн полиграфаар үнэн худал ярьж бууг нь шалгаж Еленаг явуулсан бол Викторыг аваад үлдсэн талар нь бүсгүй хожим хэвлэлд ярьжээ. Мошкныг тэд ахин хэд хоног байцаагаад суллахгүй байсанд хамтран амьдрагч Елена нь хэвэл мэдээллийн хэрэгслэр ярьж эхлэв. Түүний яриагаар охин олддог 8-р сарын 14-ний өдөр 20 цагийн үед хоёр загасчин өөрсдийн санаачлахаар худаг руу загас барихтаа ашигладаг камера буулгаж харсан ч юу ч олоогүй. Тэнд хог, модны мөчр зэргээс өөр юу ч байгаагүй гэж тэд хэлсэн. Дараа нь энэ худгийг тэр өдрийн орой 23 цагийн үед ахин цагдаа нар шалгасан. Харин энэ удаа л цогцыг олсон шүү дээ. Гэвч Виктор яаж тийшээ цогцыг хийх вэ? Хэрвээ 14-ний өглөөнөөс хойш тэр цагдаагийн газарт асуугдж байсан бол гэжээ. Шүүгч Мошкныг үргэлжлүүлэн шалгах шаардлагатай гэж үзэн саатуулах тогтоол гаргасан юм. Харин Елена хүүхдүүдийн хууль ёсны асран хамгаалагч биш байсан тул Мошкны хүүхдүүдийг асрах байрлуу авч явсан байна. Охны цогц олцсоноос хойш тосхны иргэд гашуудж, дэлгүүрийн гадаа зөөлөн тоглоомуд болон охны авахар яваад иргэн ирээгүй чупа чупс чихрийг тавьж түүнд хүндэтгэл үзүүлж байв. Энэ үед шүүх эмнэлгийн дүгнэлт гарч охны үхэл гемт хэргийн шинжгүй гэжээ. Настя Брехунец охны үхлийн шалтгаан живж нас барсан байсан ба биед нь ямар ч шарах сөрөг гэмтэл олдоогүй байна. Шалгалтын дараа охныг ар гэргийнхэнд нөхч 8-р сарын 18-ний өдөр нутаглуулсан юм. Шүүх эмнэлгийн дүгнэлт гадны нөлөөгүй гэж гарсан тул Мошкныг суллах байх гэж хүн бүр бодож байсан ч 8-р сарын 21-ний өдөр хүн бүрийг гайхашруулсан нэгэн мэдээлэл орон нутгийн сонинд гарлаа. Нийтлэл дурцсанаар Мошкин өөрөө охныг худаг руу түлхсэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн гих нийтлэл байв. Эргийн газарт Мошкныг авчирч юу болсон бүх зүйлийг үзүүлэх үйл явцсан үед Мошкин байнга янз бүрээр бодолж, мэдүүлгээч янз бүрээр ярьж байсан нь олон хүнийг гайхашруулж байсан юм. Зарим хүмүүс Мошкныг энэ хугацаанд цагдаа нарын зүгээс эрүүдэн шүүх, хэлсээр ял тулгах дарамт шахалтад өртөж хэргийг хүлээж байна гэж үзэж байв. Оросд болсон хэрэг бүрт шаху хүнийг эрүүдэн шүүж хийгээгүй хэргийг нь дарамтаар хүлээлгэсэн тохиолдлууд их байдаг тул хүмүүс ингэж эргэлцэх нь ч аргагүй юм. Ингээд нэг гэр бүлт тохиолдсон ууг гашу хоёр айлын зовлон болон хувирхан тэр. Энэ бүгдийн дараа 9 сарын 9-ний өдөр Мошкин өөрийн өмгөөлөгчтэй тухайн үед цагдаа нар өөрийг нь маш ихээр дарамтлж айлхан сөрдүүлж байсан тул хэргийг үйлцсэн гэж зөвшөөрөхөөс өөр замгүй байсан гэдгээ хэлсэн байна.
Харин үүнээс бүр хожим нэгэн мэдээллийн сайтад энэ талаараа мошгон ингэж ярьжээ. Тэд надтай сайн муу цагдаагийн тоглоомор тоглож байсан. Нэг нь намайг дарамтлаж байсан бол нөгөөх нь маш илдэг мэт харьцаж байв. Тим маягаар итгэлийг минь олох гэж тэрэлдэв. Дараа намайг өнөөх дарамтлаж байсан цагдаа зоотож, янз бүрээр гутаанд оромжилж байсан. Тэд намайг унтуулахгүй, хоол унд усч өгөхгүй санал дээр суулгаж, жорлонч явуулдаггүй байв. Харин сайн цагдаагийн дүр тоглож буй банк надад хэрэгээ хүлээхийг санал болгож, хүлээхгүй бол 20 жилээс бүх насаар хойрх ял өгнө гэд. Хүлээвэл ар гэрийн хийгч нь хүн амтан оролдож янз бүрээр дээрлэх, халтлагт өртгөөс нь сэргилж нуугдуулж өгнө. Чамд ч гэсэн бага ял өгүүлэхээр тохиролцож өгнө гэж байсан ч би хийгээгүй хэрэгээ хүлээхээс татгалзаж байсан юм. Мөн Перм хот руу түүнийг зөөж байх үедээ замдаа ойд оруулаад алчхиж гэж сүрдүүлж байсан талар ярьсан байна. Мошкны бид маш их хөхнэц олдсон ч цагдаа нар түүнийг камерт байхтай хоёр давхрын орноос буухтаа унаж ийм болсон гэж тайлбарласан юм. Мошкны өмгөөлөгч цагдаагийн газарт түүний үйлчлүүлэгчийг зодсон цагдаа нарт хэрэг нээн шалгах хүсэлт өгсөн ч тэд зүгээр л ямар ч шалтгаан хэлэлгүй татгалцсан хариу өгсөн байдаг. Цагдаа нарын үзэж байснаар Мошкнд гэрийнх нь ойролцоо явж байсан Настя охиныг харах үед зүгээр л алах хүсэлт төрсөн гэжээ. Тэр охиныг өөрийн хашаандаа хуурж оруулаад хөнөөлгүй байлгаж байгаад дараа нь шүн дунд охиныг худагт хайсан гэсэн ч дараа дараагаар нь хийгдсэн 18 удаагийн шинжилгээ шалгалтуудаар Мошкныг Настя охины хэрэгт холбоотой гэх ямар ч баримт олж тогтоогдоггүй. Энэхүү 2022 оны 12 сарын 12-ний өдөр Мошкныг нотлох баримт сул гэд сулалсан байна. Мошкн сулагдсан даруйтаа хэвлэлд дараах зүйлсийг ярив. Охины уушгинаас олдсон ус хутгийн устай таарч байсан. Ямар нэг шарах сорив огт охиноос олдоогүй. Миний ямар ч ул мөрийг олоогүй. Миний хүүхдүүдээс ч тэд янз бүрийн дээж авч шалгасан. Мөн Саратовт үнрээр шинжилгээч хийсэн. Охины үнрийн молекулыг минийхтэй харьцуулсан шинжилгээч хийсэн. Ямар ч давцал олдоогүй гэжээ. Виктор Мошкин гэртээ ирсэн даруйдаа энэ бүх хугацаанд асрамжинд байсан хүүхдүүдээ авахар хөөцөлдөж 12 сарын 28-нд буюу он солигдохоос хэдхэн хоногийн өмнө тэдний гэр бүл эргэн нийлсэн байна. Үүний дараа Виктор Мошкин Еленад гэрлэх санал тавьж тэд гэр бүл болцгоосон юм. Энэ бүх аимшигт өдрөө тэдний харилцааг улам бэхжүүлсэн гэж тэд хэвлэлж ярьжээ. Хэдий Викторт үүсэд байсан эрүүгийн хэрэг хаагдсан ч Насти охины учир битүүлэг хэргийн мөрдлөг үргэлжсээр байгаа юм. Цагдаа нар ахин нэг хэрэг нээн шалгаж байгаа гэсэн мэдээ байгаа нь хариуцлагагүй байдалтай холбоотой хэрэг гэжээ. Тэд хэн яг уг хотгийн бүрэн бүтэн байдлыг хариуцах ёстой байсан бэ гэдгийг шалгаж байгаа гэсэн юм. Тэгэхээр Настя охин өөрөө магадгүй нуугдж тоглож байгаа. Эсвэл эрвээхээ хөөж байгаад худаг руу унсан байж болох уу? Тэр худагт унаж живж нас барсан бол яагаад дараа дараагаар нь хийгдсэн 4 удаагийн шалгалтаар хэдий болингартай устаач гэсэн 3-ыг харьцан 5 метрийн төдийлөн том биш савнаас охиныг олоогүй байх вэ? Энэ хэргийн хамгийн хашгалтай асуултуудын нэг бол энэ юм. Эсвэл хэнийг нь 4-р шалгалт буюу загасчдын камера буулгаж харсан шалгалтын дараа охиныг худагт хийчихв үү? Тэгэхлээр охин өөр газарт биш, зөвхөн худагт живж нас барсан гэх дүгнэлтийг шинжилгээгээр гаргасныг бас мартаж болохгүй. Мөн охин олтхоос 2 цагийн өмнө худагыг шалгасан эдгэр загасчд бас сิจг бүхий хүмүүс шиг санагдсан ч тэдний талаар огт мэдлэл байхгүй шахуу байгаа нь хачирхалтай. Тэгэхлээр загасчдад анхаарал хандуулж шалгалтын талаар олон нийтэд дэлгэрэнгүй дурдаагүй ч гэсэн эрх биш холбогдох албатууд нь сайн шалгасан байх гэж найтгал үлдлээ. Ингээд энэ харамсалтай хэргийн талаарх бичлэг төгсөж байна. Та бүхэн өөрсдийн сэтгэлээ үлдээгээрэй. Баяртай.